Явж байгаа. Би нутгийн чинь төлөө явж байгаа заяа. Ойлгоо. Би танаа нутгийн сайн сайхны явж байгаа. Ойлгосоо. Сайн сайхны Чи ойлгохгүй байдаг. Чи ойлгохгүй байдаг. Би танаа нутгийн төлөө сайн сайхны төлөө яваагүй гэсэн үг ш би. Танаа нутгийн сайн сайхны төлөө. Өөр хүүхдээ чинь сайн сайхны төлөө явж байгаа мэдүү. Тэрийг нотолж баталж харуулах хэрэгтэй. Чамд яахаар нотлох би нотлог байгууллагад бодлоо. Яаж яриа? Ямар байгууллага? Яаж яриа? Ямар Ингэж байгууллага? муухай Яаж ярьж ярих яаж ярих. Тантай хил зам хийсэн хүн алга. Та л босоод байна шүү дээ. Яаж яриад байгаа юм Босох ёстой хүмүүс нь хин юм бэ? Өнөөдөр та нар ингээ явах албатай юм юм. аваад ирсэн. Энд ирэх албатай. Яаж хүнийг ингэж Энд ирэх албатай байхгүй. Ганцхан та сайн сайхан амьдрах гэж Би ингэж ганцаараа сайн шаардлага амьдрах. байхгүй шүү дээ. Би танаа нутгийн азтай. Бид нар тэгвэл уул уурхаа ухуулахгүйгээр сайхан амьдрах болж байгаа. Танах азтай ойлгоо. Танаа нутгийн сайн сайхан. Юу сайхан амьдрах? Азтай гэж үгийн азгүй Азгүй улсууд нь болчиход. энэ одоо бод Би энэ газар шорооныхоо эзэн нь өвдөж үлдээсэн надад өвгдээд цэцэг минь Үлдий хүртэл бусдад алдаагүй ч эцэст нь үр сатан өнгө мөнгөөр арилжихыг үзсэн. Би азгүй хүн, би хувь заяагүй хүн. Амиа өгтөө эцэг минь биднийг огтох хаяагүй юм, харин бид өөрсдийн үр ачаа мартсан. Мөнгө л байвал болоо гэд эд баялагийг зарцсан. Баялаг гэхээр юунд материалыг зүйлийг хайна вэ? Жинхэнэ баялаг наад газар дорчин байхгүй. Чиний цус, чиний ухаан, чиний газар шороо, түнээс ургах ургамал жинхэнэ баялаг гэдэг дороо. Алтыг мөнгөөр зардагч мөнгийг хүн иддэггүй. Үсийг мал идэж малыг хүн иддгээ мэддэггүй. Болсон юм гэж юу арай үгүй. Монгол гэдэг эсэн зүйл ирээдүйд бид үзэхгүй. Хил хил мал гуравтайгаа хэн баян, хэн баян, Монгол баян. Хил хил мал гуравтайгаа хэн баян, хэн баян, Монгол баян. Миний нутгийг надад үлдээгээч гэдэснэ. Миний хүсэл мөн биш гэдгийг сайн ойлгооч. Өөрийнхөө төлөө зөвхөн амьдраач. Өвгдээц минь халуун цусаа урсгаж бүлээн ямаа өгч алд уяараа газраа тамгуулж авч үлдсэн нутгийн байгаа ба. Үнэхээр хэцүү. Ясаа сайтлахын цулнаа. Хахын гол өвөө минь Японуудаа байлгата. Чиний төлөө үхий гэж их орондоо хэлсэн.